Танд айдоны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдоны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдоны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагт болон дэлхийн өнцөг бүлэнгүүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүнч болъё. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543 311 1451 тэг 507 825 44 22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэл лавлаарай. Айдын мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. За Турк улсын Стамбул хотоос Ай Монгол радиогоос тантай шууд холбогдож байна. За Сэлэн мөрөн төрсөн өдрийн минь төргий. За баярлалаа. За чамд энэ мөчид нэгэн сайхан мэдчилгээ ирсэн байна. За хинээс мэдчилгээ ирсэн гэж бодож байна? Ээжэс. За тийм ээ, чиний хайртай эзэс чиний төрсөн өдрөө чин сэтгэлийн мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байна. За баярлалаа. За яг энэ цаг мөчид бид бүхний ээжтэй чин сэтгэлийн мэдчилгээг хүрэхээр бэлэн болсон байна. За хайртай ээж нь хүн сэлэн мөрөндөө төрсөн өдрийн мэндийг хүргье. За тэгээ 3 дахь охноо үлгэдэн авсан баяр хүргье гэсэн байна. За тийм ээ, өчигдөр танаа ээж бидэнтэй холбогдоод охиндоо мэнчилгээ хүргэх гэж бидэнд ярьж байхдаа ингээ 3 охинтой болсондаа үнэхээр их баярлж байна гэж ярьжсэн. За чамд ч гэсэн бас баяр хүргэе. Үнэхээр сайхан баяр төвөл явдал байна. За өнөөдөр бас төрсөн өдрийн тохиож байна тийм ээ? За тэгээд үргэлжлүүлээд за хүүхдүүдээ сайн өсгөж хүмүүжүүлээрэ, хүний сайн ээж байгаарэ. 3-3 охины их хүн байна гэдэг үнэхээр их аз жаргалсуу юмсэн байна. За баярлалаа. За тэгээ хоорондоо ихтэй найртай байгаарэ. За ээж нь охиндоо маш их хайртай шүү. Төрсөн өдрийн мэндийг хүргье гэсэн байна. За баярлалаа. За өнөөдөр хорвоод мэндэлсэн осгүй сайхан баяраа яаж тэмдэглэж байна да? Нөхөр хүүхдээ ихтэй тэмдэглэн да. За тэгвэл чиний төрсөн өдрийг тэмдэглэж байгаа бүх хүмүүстээ мэндийг хүргье. За хайртай ээж Наран гэрлийнхэн зүгээс яг одоо та бүхэндээ мэдчилгээ дэвшүүлж байгаа юм шиг бүгдээрээ сонсож байна уу? Сонсож. За тэгвэл нэг сайхан орилын тэхүү Наран гэрлэгчтэй итгэл зоргийн үгэ. Бүгд гадаа на би нөө чимээ гаднаас яаж суусан байхгүй юу? За ямар ч юм мэдчилгээг уламжлаарай. За тэгээ бусад ахトゥс хамаатан садан ээж авдаа бас энэ өдрийн мэдчилгээг дэвшүүлж байна. За тэгээд охин хайртай охин сэлэн мөрөндөө Наран гэрл ээжийнхэн зүгээс камертай амтлагийн чиний төрсөн өдөр хэмээх дууг чамд зориулъя гэсэн байна. За тэгээд энэхүү дуугаа хүлээв сонсцоод хоёлаа дахиад иргэд холбогдъё шээ заяо. Тэгээд уцаа тасцлахгүй сонсож байгаарай. Өнөөдөр чиний хорвоод мэндэлсэн өдөр, үлгэрийн цэнхэр очлонд ирсэн энэ өдөр. Найз бай, амрагч бай, бид бүгдээр адилхан, бид нэг нэг төрч нүр тулан үлчээ. Өнөөдөр чиний эрдэнцэд мэндэлсэн өдөр, үрийн шарт наран чамайг өгцэн өдөр. Бид бүгдээрээ ганцхан чамдан сайн сайхныг хүсэж байна. Ариухан дуулалыг бэлэглэж чулаа сарнай бэлэглэж, үнэн чарыг бэлэглэж үрдийн жахыг бэжэрой. Чиний мэдүрсэн өдөр бидний баярын өдөр. Энэ сарын энэ өдөр Yeah. Oh,
сонсогч та бүхэнд компьютер хамтлагийн чиний төрсөн өдрийн их уран мэдээллийг хүргэлээ. За энэ төв сайхан дуун дээр нэгэн онцгой мэдчилгээд ирснийг та бүхэнд уламжлалаар байгаа хүлээ. Хайртай охин Сэлэн Мөрөндөө гуравт охиноо үлгэрийн авсанд нь маш их баярын мэндийг хүргээд хайртай ээж Наран гэрлээс нь бас төрсөн өдрийн мэндийг хамтдаа хүргэж байгаа юм байна. За үргэлжлүүлээ бүгдээрээ мэдчилгээний хайцан дээр иргэн олбогдё. Тань уу? Аа байна байна. За уран мэдээлэл хүлээн авлаа. Чиний төрсөн өдөр үнэхээр сайхан болж байгаа гэдэгт итгэлтэй байна. За. Аха, за ээжээс нь энэ хүүс айхын мэдлэгийг чамд өгсүүлж байгаа тийм ээ? Баа баа баа. За, хайртай ээж Наран гэрлээс чинь хайртай охиндоо төрсөн өдрийн мэндийг төвшүүлээ. Гурван тохны өлгийдээ авсанд нь халуун баярыг хүргэе гэд. Жаргалтуудын инээж ухтах миний охин, жаахан боловч ухаан задрах миний охин. Хинт ч байхгүй төвчээр чамд байдаг, хинт ч байхгүй хүч чамд л байдаг шүү ээж нь охиндоо хязгааргүй хайртай. Миний охин бусдаагаа ихтэй найртай сайхан амьдраарай. Маш их хас жаргалыг хүсэн ёроё гэр бүлд нь гэсэн байна. За баярлалаа. За ээжтэй хандаж гоё чин сэтгэлийн үгээ хэлээ тийх үү. За тэгээ. Бие сатаад бүтэн гэтэрээ бүгдүүд нээж хайртай шүү гэснээрээ. За тийм ээ ээжтэйгээ уулзах уу ер нь хэр удаж байна? Хэл харам болж байна. Аха маш их санаж байгаах тийм ээ. Харин тийм. За энэ цаг хүчээд бас хайртай ээж чинь бит хоёрын яриаг бас сонсож байгаа. Өөр ээж харин үлдсэн. Ээж хайртай шүү. Өгсөд нэг самжиж юу гэнтэй. За тийм ээ. Бас хайртай ээж Наран гэрл нь бас та бүхнийгээ маш их санаж байгаах. Бидний хүүхдүүд нэг самж байна. Бидний дээр болтрэвэ. Чин харамтай шүү ээжээ. За тийм ээ. Үнэхээр сайхан үг дамжуулсанд баярлалаа. За баярлалаа. За тэгээ үргэлжлүүлээд хоёлаа. А дуучин болормаа оюумаа дэлгэрмаа нарын хамтран дуусан ихээ сэтгэл хэмээх уран бүтээлийг чамд зориулъя. За баярлалаа. За гурван хөөрхөн охины ээж болсон чамд маш их аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ёроё. За танаа хамтдаа амжилттай. За баярлалаа. За тэгээ уцаа таслалгүй сонсож байгаарай. Дуугаа улаан сонсчод хоёлаа бас иргэн олбогтно. За thank you.
Жаргал дуудан инээж ухтах миний охин. Жаахан боловч ухаан задлах миний охин. Хинт ч байхгүй төвчээр чамд л байдаг. Хинт ч байхгүй хүч чамд л байдаг шүү миний охин. Хорвоод мэдлсэн хосгүй баярын өдрөө хизээж мартагдгааргүй сайхан тэмдэглэрээ гэд ээж наран гэрлийнхэн зүгээс сэлэнг мөрөн охиндоо айдууны мэдлэгээ дэвшүүлж байгааг та бүхэндээ уламжилсаар байгаа билээ. За бүгдээрээ мэдлэгээнийхээ эзэн тэгээ иргэн олбогдё. Байна уу? Байна бэ. За уран бүтээлээ хүлээн аман сонслоо. За маш сайхан уран бүтээлийн хүлээн аман сонслоо. Таны сэтгэл хэр нийцэж байна да? Энэ хүн бичээс сэтгэлээ хаваалцсан тийм үү? Байна, манай эцэг байна. Эцэг. За тийм ээ, ээж нь ч гэсэн чамд мэдээж маш их хайртай байх, үр хүүхдүүдээ үр ач нартай тийм ээ? Тэр ээ. Хайртай. За ямар ч гэсэн таны гэр бүл бүгдэнд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн юурой. За баярлалаа. За тэгээд төрсөн өдрөө хизээч мартагдааргүй сайхан тэмдэглээрээ гурван охноо үнэхээр сайн хүн болгож хүмүүжүүлээрээ тийм ээ? Тийм ээ. За тэгээд ивтэй найртай сайхан байцгаагаарай гэж та бүхэндээ загсан байна. За. За энэхүү цаг мөчид бас ээжигээ хоёлоо баярлуулъя тэхүү. За ээжтэй зориулаад нэх гоё шүлэг уншдаг ч юм уу эсвэл гоё дуу дуулъя. Оо яана. Ээж нь мэдээж маш их баярлалаа шүү дээ. Охин нь өөрийнхөө хоолоогоор ийм гоё шүлэг уншиж дуу дуулах юм бол тийм ээ. Сав яах нэрээ дуудуулъя. Эмээгийн офсоо. За тэгвэл эмээгийн охины дууг сонсъё. Бэнү. Бэнү за сайн байна уу? Сайн. За юу байна да? Энэ. За чамаг хин гэдэг вэ? Инкуш. Оо инкуш гэдэг юм уу? Инкуш. Аа за эмээгээ санаж байна уу? Хэрэг. За эмээтэй хайртай мүү? Хайртай. За эмээгийнхээ хаана хайртай? Эмээгийнхээ хаана нь хайртай? Байна уу? За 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 хоёлогоо эмээдээ зориулаад дуу дуул итэх үү? За. За баярлаа. Ямар мундаг авьяаслаг охин бэ? Баярлаа. За, эмээтэй зөндөө их хайртай тийм ээ? Тий. За, ээжтэй хайртай мó? Эмээ. Эмээ. Хака. За, за эмээтэй бас их хайртай юм байна. Ээжтэй ч гэсэн зөндөө хайртай юм. Амтай хайртай мó? За за үнэхээр аяслаг мундаг охин байна. Ингээ чи хэдэ? 3 настай. Эмээгийн хүүхдээ байна. За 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 мэдээч ингүүжингийнхаа дуугийн сас дуу дуулчихгүй шүлэг уншчих уу? Дуу. За эмээ нь мэдээч маш их баярлж байгаахаа. За за. За за та бүхний гэр бүл аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө. За баярлалаа. Танай ажлын хүсэн гэсэн. За баярлалаа. Эдээ хурдирээгээ. Эдээ танда хайртай шүү. Хурдирээ хүүхдүүд санаж шүү гэхдээ. За баярлаа. За баярлаа. За холбогцсон баярлаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглэрээ. За баярлаа. За гурван охноо хинээс ч дутгүй үнхээр сайхан охтууд олгож хүмүүжүүлээрээ гэж Ай Монгол радиогийн зүгээсээ та бүхэндээ ерөөлийг дэвшүүлмээрээ. За баярлаа. За бидэндээ холбогцсон баярлаа. Баяртай. За мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, Айдоны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио Айдоны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та их нутагта болон дэлхийн өнцөг бүлэн бүрт сууга хайртай дотны хүмүүстэй хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүүн чулуу. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг
1-543-311-51 1-507-825-4422 дугаараас дэлгэрэнгүй дэлээ лавлаарай. Айдын мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай.